Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 5 дугаар сарын 12-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн хуульчийн хэрэгцээ байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлэлцэх асуудлыг хууль зүйн байнгын ороо 2021 оны 5 дугаар сарын 19-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагч хуульчийн мөргөжлийн үйл ажиллагааны нэр томьёоны тодорхойлтыг Монгол Улсын үндсэн хуульд нийцүүлэн өргөн хүрээнд тусгах эрхцүүч мөргөжлөөр төгссөн хүнийг хуульчаар ажиллах боломжийг нэмэгдүүлэх, ажил мөргөжлөө чөлөөтэй сонгох эрхийг хангах, түүнчлэн хуульчдын холбооны гишүүнчлэлийн асуудал болон хуулийг хэрэгжүүлэх явцад гарсан давхардал хийдэл зөрчлийг арилгаж, зохицуултыг болонгуулах зорилтын хүрээнд хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын орооны хурлаараа хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Б-ийн хоёр, улсын хурлын гишүүний зөвлөх туслахуудаар ажилласан хугацааг эрхцүүч мөргөжлөөр ажиллаж, мөргөжлийн дадлага хийсэн тооцохгүй байх. Зохицуултын үндэслэл, хуульчийн мөргөжлийн үйл ажиллагаа эрхлэх хангалттай ихтэй үнэмшил хандлага тогтсон гэснийг хэн тогтоож хэрхэн үнэлэх, түүнчлэн хуульчийн мөргөжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөл нь төгтгэлцсэн төрийн байгууллагад ажиллаж байгаа хуульч үргэлжилсэн суралтанд хамрагдаагүй тохиолдолд зөвшөөрөл нь хүчингүй болох хэсэг талаар улсын хурлын гишүүн Жэсэх Баатар улсын хурлын гишүүнийг эрхцүүлж мөргөжлөөр ажилласан тооцох хэсэг, хуульчдын их хурлыг өргөдүүлэх төлөөллийн талаар улсын хурлын гишүүн иш шартнаас эд хуульчдын холбоонд зайлшгүй байх шаардлагатай байгуулах мөн хэсэг, эрхцүүн ихтэйд ичнээ анги төсөгч хуульчин шалгалтанд өгөх хэрэгтэй хэсэг талаар улсын хурлын гишүүн Ис Бямзогт үе үеийн хуульчдын холбооны ерөнхийлөгчийг сонгох асуудал маргаан дагуулж ирснийг хэрхэн зохицуулсан, эрхцүүн ангийн оюутны заавал судлах багцаа болон суралцах жилийг багасгасан үндэслэл, түүнчлэн хууль мөргөжлийн үйл ажиллагааны зөрчил гаргасан тохиолдолд хэнд хандаж шийдвэрлэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Б-ийн хоёр хуульчдын холбооны ерөнхийлөгчийг 2 жил тутам сонгодог байсныг 4 жил тутам сонгодог болох нь хуульчдын холбоог төрийн байгууллагын хэв шинж тогтолцоонд шилжүүлж байна гэж үзэж байгаа тул хуулийн төслийг үзэл өргөтлөлийн хүрээнд дэмжихгүй талаар улсын хурлын гишүүн Жэсэх Баатар хуулийн төслийг хэлцэхийг дэмжиж байгаа хэдий ч хуульчдын холбооны статус чиг үүргийг тодорхой болох шаардлагатай талаар улсын хурлын гишүүн иш шартнаас эд хуульчдын холбоо нь эрхцүүч бэлтгэх дээд боловсролын сургалтын байгууллагын сургалтын хөтөлбөрийн магадлан итэмжлэгийг зохион байгуулах хяналт тавих ажилд оролцох шаардлагагүй талаар санал хэлсэн болно. Хуульчийн хэрэгцэн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олон хувь 53.3% нь үзэл өргөтлөлийн хүрээнд хэлцэхэд дэмжиж чуулганы нэгдсэн хурлаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, хуульчийн хэрэгцэн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль хүчингүй болсон тооцох тухай, нотариатын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, нотариатын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хууль хүчингүй болсон тооцох тухай, дээд боловсролын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хууль хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслүүдийн хэлцэх хэсэг талаарх хууль зүйн байгууллагын санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье.